Сайн байцгаана уу зөвчтэй жайхан ойртолдоо ялгаатай хоёрын яриа эхлэж байна. Тэгэхээр бид нэр бит хоёр эхнийхээ нэвтрүүлэг дээр нэрнийхээ талаар болон бас тодтглохын талаар үзэгчтэй бас бицхан одоо тайлбар өгсөн байгаа шүү дээ. Тэгээд өнөөдөр бас хоёр дахь нэвтрүүлэг маань бас их сонин сэдвийн хүрээнд өрнөх гэж байна. Тэгээд сэдвийг бас багш үзэгчтэй тэлэх үү. За өнөөдрийн сэдэв бол атархал. Яагаад бид хоёр эхнийх нь хүндлэл байснаа хоёрдугаархын ингээ атархал гэдэг сэдвийг сонгож авсан бэ гэхээр зэрэг энэ атархал гэдэг үг өөрөө их сонин оо манай Монголын өнөөгийн нийгмийн хамгийн их оо гай гамшиг өөстэй бараг гастан зовлон авчиж байгаа хэвгүүг гэтэл энэ үгийг хэрвээ бид нар өөрснөө эрүүлж чадах юм бол ийм боломж хүн болгонд байгаа талархал болдог. Яг энэ атархал гэдэг үгийн ингээ байрыг ингээ солихоор талархал гэж болдог. Тийм болохоор энэ сэдвүүг төр сонгож хэлсэн. За тэгээд атархал, талархал бас их сонин шүү те. Бид нар хүндлэл ярьжсэн бол одоо өнөөдөр бас талархал, атархлын хүрээнд ярилцсан. Тэг ялангуяа энэ атархал бас одоо нөгөө залуухан охид эмэгтэйчүүдийн тунд илүү их байдаг юм шиг. Тэр хэрээр одоо бибиэндээ одоо хор муу санах энэ ойлголт нь бас их өндөр юм шиг санагддаг шүү дээ. Тэгэхээр атархал зөвхөн одоо залуу эмэгтэйчүүдийн хооронд байдаг юм уу? Өөр бусад хүмүүсийн хоорондын харилцаанд ч байна уу? Та юу гэж боддог вэ? За би бол ингэж бодож байна. За одоо жишээ нь чанга атархал байна. Харин би одоо мэддэг атархлал танд хэллээ шүү дээ. Залуу эмэгтэйчүүд ингээд одоо ажил байдлын хувьд, карьерийн хувьд, нэр хүнд өсөлтийн хувьд бибиндээ арай илүү бусад хүмүүсийг бодвол атархатай юм уу та гэж. Аа. Аа чамд хувьд чи хүүний хувь. Аа би бусдад атархал уу? Тий. Аа байна. Тэгтээ миний атархал бол би цагаан гэж боддог. Аа. Би атархлаа одоо жишээлх юм бол илүү их хийгээд илүү амжилтанд явж байгаа хүмүүсийг хараад би атархдаг. Аа гэхдээ би энэ хүнээс юуг сурах вэ? Энэ хүн яагаад амжилтанд хүрэв гэдгийг сургамны маягаар хүлээж авдаг. Аа тэгэхээс энэ ота яасан хөөрхөн царай те. Энэ яста ямар зөвөн амжилтаа явж гинэ гэдэг нэг тийм хорон харуу атархал надад бол бас байдаггүй байна. Байлахыг ер нь хотдгүй. Яагаад гэвэл хэрвээ одоо атархлыг энэ хар буруугаар хэрэглэх юм бол эргээд ирэх одоо тэр нанжтэн гэх юм уу. Тэр зүйл нь бас их томор тусдаг юм болоо гэж боддог шүү дээ. Тий. Зөв. Наад чинь болвол ер нь чиний яг ярьж байгаа чинь болвол хайцангу залуу хүний хувьд гэхэд бас нэлээн их боломжийн ойлгоцсон явж байна. Тий. Гэтэл арай болоогүй байгаа шүү. Тий. За энэ атархал гэдэг өөр ерөөс атархалгүй хүн гэж байх. Орчлон дэлхийд ерөөс байхгүй. За магадгүй дээд зэргээр гэгэрсэн одоо гигантнүүд энийгээ бол одоо бас л дээд зэргээр дарж түүнийг баг байхгүй мэт болгосон байдаг болов гэж би бол хувьдаа тэгж бодож байна. А за би өөр дээр аваад үзье те надад атархал байдаггүй. Би бол одоо байсан гэж хэлнэ. Тэг чи би гигантэн болчиход гэж байгаа юм шиг штэ. Яагаад тэгж хэлж гэнүү гэхээр би бас адилхан 20-тэй байсан 30-тэй байсан. Тэр үед бүр хүүхэд байхаас жахуулаад ер нь ингээ бид нар ямар гоё эстэнэр ийм талч юмсан бүх гал одоо ингээ лид материал тий. Хин нэгэн хүүхэд аюу гоё ингээл тестэ миний өгсч мөрөдсөн тэр сургуульд ингээ сурцсан ч байдаг юм уу гоё мэрэгжил эзэмшсэн ч байдаг юм уу эсвэл гоё нөхөртэй олцсон ч байдаг юм уу тий. Ингээд хүн чинь нэг юм надад байхгүй гоё энэ үстэ яаж яаж юу атста юм гоё ингээл ингээл Асуу яав их юм хүн юм чинь дээ надад тийм байсан уу байсан. Гэвч энийг азар би хайцсангуу одоо бүр гөгшөсөн хойно биш. Нилээн бас боломжийн одоогоос юу нэг баг 10 гаруй жилийн өмнө ах шүү ер нь бол акканчацлын бүр энийг ингэж өөрөөсөө би ер нь боловч чадсан. Эндээ би харин одоо их баярлалаа да. Хэрвээ би тэг чадаг байсан бол үдэд бас л одоо юу хийж мандраж явах юм бас л тодорхойгүй шүү дээ. Гэсэн шүү. Атар тийм амир юм бид үхэхгүй юу? Одоо юу амир? Атар өөрөөс хүний хийдчихдэг үхэхгүй. Мэссэн.
Тийм амир. Яагаад би яагаад ингэж чадахгүй юм л гэдэг юм бэ? Эсвэл би юугаар дордсон? Яасан гэж юу нэс би юм баа. И юугаар илүү надаас тэр жоом л энэ чинь бүр тийм юм тийм л юм биш гэсэн аа. Тэсэн жигцэн явж байгаа юм байна. Гэхдээ хооронд ярахтай хүртэл найзд байцсан ч гэсэн ярьж гин штэ. Тэгэхээр нөгөө тэр чинь харанч бүр сагаан анч бүр бүр нэг л холилдсон л бүр нэг юм л бүгнэс юм уухай байдаг аахгүй. А тэрийг хөн өөрөө тэрийг устгах чадна гэдэг тийм амар биш ээ. Юус тийм амар биш. А одоо жишээ нь би бол 10 хэдтэй өдөр байхад бодоод хэвээ бүх хэвээ нэрээс тэгцэн байна гэдэг тэдний хүүхэд нь тэгцэн байна штэ хэвээ нэр аав ээж нь тэгээд өгсөн гэж юм гээл бүрээ. Тэгэхээр нөгөө манай аав дэд одоо чинь хүүхд тэгж гинү заас аав наваад хийгээл хүүхд тэгдгүйс хойхгүй нэг баг байхад тэгэд нөгөө ахуулаад ингэж дээсэн чинь энэ үгүй айгүй нэг тийм гой болж ирж байгаа хойхгүй оо аваарлах болчих юм бэ. Тэгээд дээл 30 сарын энэ юу гэдэг юм те шүүг мүү бодоо ингэж янз янз юм тохиолдонгууд чинь нөгөө аа айгу үсрийн хангагч болчихжээ штэ. Тэгэхээр тэгэд яваад үжээ ингээ 20 морь гараад ингээд ирсэн хүн чинь юу гэдэг юм хэзээ манай аавын дийлэхгүй юм би үжээ хүсэж ирж байгаа байхгүй. А тэрийг би өөр харахын чадахгүй. Тэгсэн үртээс тийм болтоор байдаг. Энэ үед бол өстө жинхэн хамгийн хэцүү. Тэр өстө бүр ингээ бодогдож модогдсон шүү дээ. Бүгд тэгсэн байна. Өстө яавал тийм болох уу гэж ингэж өнгөрл. Бас хэцүү шүү энэ чинь тийм амар юм биш. Аа яг хүн атаха би хизээ болж эхэлсэн бэ гэдэг гисэн чинь манай аав гэд нэг удаа ингэж хэлвээ. Телевизээр л үзчихсэн юм ярьжсэн чи би ер нь манай аав их сонь тийм байжгаад нэг жинтэй үг хэлдэг. А тийм айхтар юм байсан. Тэр үгнээс насанд мартахгүй болтол нь хэлнэ. За тэгэл тэрний хоп гэл биелүүлчихээр айгу амьдрал их гоё болдог. А манай ээж болохоор зэрэг аавас хайцсангүй олон хэлнэ. Гэхдээ тэр давталтаа биелүүлэхийг шаарддаг шаардлага нь айгу өндөр байсан байхгүй. Тэрийгээр их ялгаатай аав ч хэр юм бэ. А гэтэл надаг нэг удаа ингээд би өстө пүүх гэсэн нэрээ би стендэд ингэж ингэсэн бодоод л ийм юм болоод ингэхсэн биш ч тест яа гэд нэр шингээд явж явахсан баа ойлгүй. Яа дүнчнал тест ингэж ингээд хэлсэн чинь манай ингэ адилхан ингэж телевизор үзээ сууж байгаа шээ гэсэн. Гот тэгээд чаддаггүй миг одоо ярьт чи яах вэ тийм ээ гэсэн байхгүй. Яаж тэмээ би яг галтчихсан тэгэхэд яа нохоо хэлтийн тэ чатаггүй юм их багтай яад би чадахгүйсэнгүй те чадчих нь яасан тэгээд за өнгөрөө дуусан би бүр өстөв гэл ингэж гэвч гинтхэн бодож байгаа хгүй эн чин бас уурах тарихтай хүн байнад чатаггүй юм би нэрээ яах юм гэж үгүй нэр би чадахгүй шин тэгэхэд эднэр чадцсан ингэ явж шин тэгэхэд би одоо яах яалч эсвэл хожимцсан ч гэсэн эднэрийн араас мөрдөх нэг арга байна хөөж гүцэх нэг арга байна эсвэл нэмэргүүгээ хайх нэг арга байна. За миний байдлаар бол нэмэргүүг хайх нь баг дээр гэхдээ би тэгж хайж чадах болов бодож шít. А хэцүү те. Хагад тусам л аа хэлгээл ингэ шít. Тэгэл сүүлийн арга сонгоч үсэн үсэг. Залуу хэсэн ч гэсэн азар ухаарс. Ягд үхэ би 1000 гүрэлцэд эдэн шиг бол чадахгүй гэдгээ ойлгочихгүй юу. Гүнээр чадах юм чаяхан би тийм биз ингээд анхны ухаарс хэрэл аав энэ гү чаддаггүй юм чинь гэдэг. Дээр бүг эсвэл надад юм китл орж байгаа байхгүй. Тэгэл за дүрс. Одоо чаддаггүй юмд хүн ингэж шал дими нэрвдэх хэрэггүй гэдэг анхны том сигналыг чөлөөс. За би чаддаггүй шүү. Тэгэхээр одоо мянд дахин яриадгүй архийн асуудлыг өрхье. Ингиж миний нөгөө гэгэрлийн зам ихэлсэн төгтөө. Ягш ингэж боддтой шүү дээ. Одоо яг энэ сошиал орчин бол яг атаархлын хэмжүүр юм шиг санагддаг. За тэгээд одоо нэг амжилт нь ажил нэг юм жоох ахиухан яваад амжилт нь харагдаж байгаа нэгнийхээ зургийг хараад ерөөсөө нэг ганц хуруу лайк гоцоолохоос л харамлаж байгаа жишээ ч нь тухайн хүн тэр одоо атаархалтай хэр их идэгдэж байгаа нь харагдаж байгаа байхгүй. Тэгээд би бол одоо
атархдаг, гоё санагддаг. Энэ ямар гоё амжилтанд хүрсэн байна гэд дотроо одоо таны хэлдгээр бачуурах тохиолдол байдаг. А гэхдээ яаж хийж байгаа л тэр амжилтан дээр нь би хуруу гоцоолгож чаддаг байх гэж ингэж боддог. А чин сэтгэлээсээ өрөөгөөд доор нэг ажилтанд амжилт төсөөд нэг ганц комент болгочих. Нэг ийм дайны одоо нэг ийм өөрийгөө ялан дийлэх тэр даван туулах босхоо ингэж давах ийм процессыг л хийдэг болов гэж ингэж хараад байдгийг өөрийгөө болохоор. Ер нь сошиал орчин татархал анзаардаг тань юу? Зөндөө. Энэ дээрэс нь штэ. Өөр нөгөө тэр чинь ингэдэг байхгүй юу? Аяган мохо өдөдөг байхгүй юу? Тэгээ манайхны одоо нөгөө нэг ярьдаг юм да нэг манай нөгөө байр маарных ярьдаг байхгүй юу? Нэг тийм тэрх гоё яриг штэ. Баг хахад подизны үүдэнд айгу нэг цуцаа маасан дээр исэн чихэр тайцгаал подизны үүдэн дээр ингээд идж байгаа хөхт амар зүв харагддаг байсан гэдэг. Тэр ихс үнхээр тэгдэг хөхт байсан байхгүй. Баян байлгаахан тэр үед чинь нөгөө айлууд чинь биш тэ бас зөвхөн маас хэргэлдэг зөвхөн талх сахар хэргэлдэг айлууд байсан шүү дээ. Тий тэр сайн маягаар нь орж мод дүүж мөрдөг тийм айлууд зөндөөс энэ. Тэгэхээр тэр зам маас энэ тэр үед бас там тасгадд болчих жоо. Тэгэхээр нөгөө би бол одоо боддгийн магадгүй хөрхий аа маань одоо тухайн үед их сайн мөнгө олдог эр хүн байгаад тэгээ манай гэрийнхний бид хэдийг ер нь сайн хангаж байгааг бол юм яаж юм би одоо энэ үдэдийн сошиал ер нь нэг гайхуулдаг авганаар үдэг штэ бүр нэг нэртэй зартай бүр одоо зөндөө байгаа. За энийг ер нь гайхуулчих. Тэргээр юм гайхвалч гэл ингэ. Би өөрөнд тэдний өрөөсөн дугуй олцсон байх, илбэг байх байх гэж би боддгий. Тэг хацар өөрхийн нөгөө саа эцэг юм бойин янз янз юмыг бас идэлж ирэлээд ингээд үдцсэн хүний чинь нөгөө хор шарын хөрхийн юм ингээд жиллээс жилсэн гараад идэгийм байна. Дээрэс нэг үүгийн юмыг уншиж ойлгож бүр сайн ухаарснаас хойш би ер нь юм татах болцсон. Тэг энэ яа гэв юм хэр мин атархад юу гэсэн ямар ч хэрэггүй юм бэ л өөрөө л өөрийгөө идэж байгаа сүр ямар ч тэнд одоо хүн дээр юу хайрын илэг хайрын илэг дэл үрдэс хамгийн нэгдүгээр хүн тэр тэгэхэд тэрийгээ биш өөрийгөө энэ атархлаас чөлөөлж чадна чадах тийм сэтгэлийн хат гэж юм хүн болгонд бас адилгүй юм шиг байна лээ тийм одоо айхтар тийм шуналтай хүмүүсийн хүүхнүүдийг би ингээд ажиглаад байдаг хөхгүй. Тэгэл за энэ юу нь яаж өссөн юм бол те энэ гэр орондоо багада юу идэж уусан юм бол ямар юм өмсч зүйлсэн юм бол те юу идэлж хэрэгж исэн айлын хүүхд юм бол гэд би ингээд зугуух ингээд одоо ярианаас ч юм ингээд үгүнхээр зэрэг яг үндэ нөгөө хөрхий тэр эхний 12 жилээ ч юм уу дараагийн 12 жилээ гэдэг чинь үе шүү дээ тий нэг үе буюу 12 жил хоёр үе буюу 24 жил зовцсон дутуу 30-ийн зовлон гүцсэн эсвэл бүрт толготын баруун салаанд ч юм уу эсвэл тэр одоо болгоомж аймгийн баян ах цомд байсан ч юм уу тий нөгөө хүнд чинь нэг энэхэн наслахтаа одоо заавал зовж үздэг үе байдэн гэсэн шүү дээ хүнд чинь жаргадаг хэдэн үе байхад зовдөг заавал байдаг. Ерөөсө ихнээсээ дуусан дуустлаа так чигээр жаргад дуусан гэж энэ ертөнцид байдаг юм гэсэн. Хаан ч хүртэл ялгаагүй. Уналт бас л бүр зарим бүр эзгүй арал дээр ч цөлөгдөд үхд дуустдаг хаан ч хүртэл байсан л үсттэй тий. Тэгэхээр нөгөө хүмүүний одоо бодголыг олж мэдсэн л бол заавал жаргал зовлон ээлжилдэг ийм учиртай юм билэ. Тэгэхээр нөгөө одоо магадгүй тэр хүний энд жарах цаг нэрчсэн өнөөдөр энийгээ гайхвал чи тэрийгээ гангарч чи гэж сууж байхад би тэрэн датрах нь ямар шаардлагагүй байхгүй. Тэрийг тэнд ямаага саагаад нөгөө үхрийн зэлэн дээр энэ аюух дурсал мичдэг шүү дээ. Юу ч хэлбэл дурсамж. Эсвэл бид аюу таарат эсвэл тэгээд үхрийнхаа шээсэн нэгэл хөлөө дулаацуулаад энэ төргийн тийм дурсамж аюух байдаг байхгүй. Бараг бас нүлээ хийчихвэл өчлөө нэг тэгэл аюу бүлээ мэд юм байл та тэгэж хөлөө намар орой болтол готл өмсөхгүй тэгээд аюу тэнж яадаг байсан энэ төргээд. Тэгэхээр тийм амьдралыг одоо нэг үе хоёр үе дээр үдцэн тийм хүүхдүүдийг яг эднэрийг тэгээ явж байгаад би яаж исэн бэлээ гэдэг чинь газар дэнгэш хэлээд таахгүй. Тэгэхээр оо улаад нь
Тэгэхээр ойлгомжтой эдгээр хамаг золонгоо багтаа үрцсэн биш. Тэгээд одоо жаргахаас яадгийн, гайхуулахаас яадгийн. Тэгэхээр энэ бол зүү ёсны юм болчихжээ, үл юу болчих. Хамаг юм үрчиж, үрдгээ үрчиж. Гэт хүлээгээд авчихад ямар амар гэж. Оо тэрний тэр Англи Амер жаргаж гинүү, өстэй бах жаргалаа бахтаа жадж гинүү, усонг крисэж угаалж гинүү, яаж гинүү. Йоо сони биш болчихдээ шүү. Тэгэхгүй яа дээр мэдэн чинь хөрхийн нөгөө юм өөрөд дусцсан юм чи одоо ингэж арахгүй яа гэж ингэж тийм тэгэл хүлээгээд авчиж байгаа байхгүй тэгэхээр ямар ч утга шаардлагагүй аа тэгээд өшөө бас болгоод чи өөрийгөө дунднаас авчиж байна шүү дээ яг үү дахиад дараа надад заяа байвал надад ч гэсэн бас нэг ингэ явж очих юм ирэч үгүч юм бас яаж мэдэх юм аржил бай гэдэг бас айгуугаа яваад тээ хүлээж шүү дээ бас тийм А мадгүй тэхгүй гэж бодсон шүү дээ. Яг эдгээр энэ төр явж байгаа төр крузер би явж чадахгүй шүү. Нууин шүү. Сайн сайн яриад байгаа шүү. Тэр бүр мараа авах шүү. Тэ чин зөвхөн заягцсан хэд үнэл тэрийгээд ээж явна уу гэх сүм болгонд нь зориулагдаг байхгүй. Тийм болохоор заавал би энэ одоо ингээл нэг ийм хажуугаар те одоо хамгийн сүлүүийн одоо 300 300-ийн авч өмч тахтай хамгийн гоё хаусанд амьдардаг ийм хүмүүсийн төлөө би ерөөсөө тэгж хатаж өгдөг хөдлөдгөө эсэргээрээ тэднэрэд байгаа зовлон хинч мэддэггүй байхгүй ямар гоё одоо хоёла хоёр талаас сайхан удамтай хоёла одоо багада ямар ч зовлон үзээгүй арайгүй те Тэгэхээр ийм ийм талаас нь хүнийг бас ингэ бодож байвал одоо нөгөө атач төч юм бас багсан шүү дээ одоо заримдаа. Юу за бурхан минь. Тэгэхэд манай энэ хидчээд хөөх энэ задлалтаж бужигнаад энд ирүү сар гүйж байгаа нэг юм зүгээр юм шүү дээ. Юу тэр юу муу зайсан байсан баг тэнгэр яам зүг төвөг цааш гээд. Инг одоо эн чин юмыг альваг те ирүүлж бодно гэдэг чинь өөрөө аста тэр хүний сэтгэлийн тэнхээ аахгүй я сатархлыг бодит болон бодох гэсэн хоёр хэсэгт хуваагдсан болов гэж ингэж боддог зүгээр бодоол ингээд өнгөрчдөг үн ясангой ин гэдэг а яг тэрийгээ ингээд бодит байдал дээр энэ ясан цэвүү ингээд ажил амьдрал дээр нь чангалал те ингээд чөтөр туша болоол ингээд нэг юм хорон ингээд нэг юм үйл хийгээд байдаг бас атач хүмүүс бас байт юм болов гэж ингэж хараад байдаг ш байна Тэгээд тэднес чинь байна шүү. Одоо дараг зэрэг дээр нь очивол энэ ингэдэж штэ. Тэр тэгдэж штэ. Тэгэл хорог үлгээл тэ. Тийм. Тэгээд байна штэ. Ингэдэг байхгүй юу? Аа тийм хүмүүс чинь нөгөө нэг именно яг тэрийг биелүүлэхийн тулд нөгөө бидний хоёрын нөгөө ярддаг хүчлэн мэтэх хөйл гэдэг тэ. Тэрнийг өстө тэр хэрэгэлдэг. Тэгтээ тэргүй өөртөө тийм тавилан ногдоогүй тэрийг хийх өөртөө боломж гараагүй ийм байхад хүчилдэг аливаа сэтгэггүй сэт тэрэгдсэн байл би заавал ингэнэ. Эсвэл давж гарна гэлээ. Бүр ингэж би бүр тэднэр одоо яг би нөгөө нэг жүжиглэх хагаст учраас би одоо тэр хүмүүсийг ингэж дуурайж чадчихжээ шүү дээ. Тий. Ямар санда хүмүүс хүмүүшэд жүжигчин байсан бол тэр ер нь хатан мэхмиг ер нь гарамга бүтээх биш юм байна даа. Би тэгэхгүй гоо. Ерөөсөө нөгөө яг би ч нэг урлагийн одоо сургуулийн урлагийн хүн учраас надад альваг одоо дүрслэн үзүүлэх тэр яг мэдрэмжэл байгаа байхгүй юу. Тийм тэгэхээр одоо чи саяны бид хоёрын ярьдаг нөгөө хүчлэн бүтээх үйл буюу одоо чи жишээ нь байлахад чиний яг нэг ижил төстэй сэтгүүлч хүн байхад өөхө би нэг юм юм гэх юм гээд чиний хийж байгаа юм яавал болох би оронд нь хийх үү или чинийхийг хол хийсэн юм би хийн гэд яг үндэ тэр чадахгүй байхгүй тэгсэн атла ингээд хүчлэн бүтээх зүтгэдэг үс дараа цагт оролцсон ингээд юм сууччихсэн юм байхгүй ингээд ингээд ингэсэн гэсэн тэгээд тэрний оронд би өөртөө яг тийм хийм чадна чадах юм чинь ингээд ингээд тэгэхээр нөгөө одоо энэ чинь зөвхөн би чамд ингээд жишээ авчлаа шүү дээ яг ийм одоо ата хорслын дээд хэлбэрүүд өнөөдөр Монголын нийгэм маш их байна. Ялангуяа эмгтээчүүд юм ямар их байгаа гэж бодно. Ингээд эднэр биш үү? Нөгөө одоо зүгээр үлийн үрдэн даатгаад орхихын оронд заавал өөрснөө тэрний одоо дундуур нь тавьчих орж өөрөө тэрний оронд
гэж сууж яхахын төлөө хүссэн биелэхгүй болохоор үжээ нүд юу руу ордгоо гэх зэрэг хүмүүсийн хамгийн их дурдхаас айдаг нөгөө харалцдаг хэлбэрлэл ороо явчихдаг байхгүй. Энийг бол гэхдээ би бүр дараа нь хойлоо тусгай бүр сэтгэв болгож ярина. Яагаад энэ ер нь яад гин байд юм уугүй. За би хэзээ ч юм итгэдэггүй гэл ингэж авсууд байдаг. Тэгээд нөгөө одоо ууш нь яад ийм юмнуудыг одоо их сайн сурцтай мэдэж ярьж байгаа нөхөр би одоо намайг жишээ нь кү зайсангийн хам даунта хүүхдээ айлсныг тааж мэдтин гэвэл уучлаар би тийм айлд очиж исэн юм аа л энэ шүү дээ. Тийм. Тэгээгүй би мэдэхгүй байхгүй. Гаднаас нь зөвхөн энэ зүйл аягүй жаргалтай хэрвэлээ бэ гэд ингээ сайхан амтж яадаг. Эсвэл нэр тусгай хотод суусад юм даа л гэж бодгоо шүү дээ. Тэгээ ороод ингээл ихнэр нь танаас зөвлөгөө авья ийм байна тамаад нүрээ төрөхгүй юу гэл тэгээл би ингээл ороод ингээл хараад ингээл хүүхдэн хараад аа ийм байх юм. Тэгэхээр энэ аргагүй гэдэг ингээд бодож эхэлж байгаа байхгүй юу? Тэгээ яасан байж тарах уу, ийсэн байж тарах уу гэх тээ. Тэгэхээр нөгөө эн чинь үл өөр өөрө хайг андуурдгүй, үуд андуурдгүй гэдэг ингээд идэх чинь юм байдаг. Яг яриулал за чи тийм үе юм уу, таны нөхөр юм уу тийм үү гэдэг ингээд нөгөө асуудлыг олохын тулд бас ч хэдэн зөкстэй зөксгүй хэдэн асуултууд чинь бас тайхан зүйл шүү дээ. Яг тэр дагуу ингээ ярьж яхад ер нь л гарч ирдэ ш чилтгаан бас л эвгүй ш. Тэгэл би боддог байхгүй хэ. Энэ залуу хүмүүст ахмадууд нь те мэддэг чаддгаад хилээд өчмөр байна. Ингэдэг шүү гэд. Ер нь тэгэл хүн болгон бурхнаас өөр юм гисэн савны хэмжээтэй те төрсөн өгөгдөлтөд төрсөн байгаа ш. Тэгэхэр зэрэг тэр одоо савруун тогоороо нүнгэж чинийх их хоолтой байна, минийх бага хоолтой байна гэж өөр өөрийгөө идэж зовох ямар шаардлага байна. Тэгээ энэ орчлон дээр энэ богинохон хугацаанд ирснийх те бусдыг ч зовоогоод өөрийгөө ч зовох шаардлага байхгүй гэдгийг л ер нь таны яраанаас ойлголоо. Магадгүй өнөөдөр та ингэж хэлээг бол би одоо нөгөө залуу хүний амны алдаа, амьдралын алдаагаар хичнээн энд ч хүн датаархаад те юу ч хийгээ явж байгааг би таашгүй шүү дээ те. Тэгэхээр өнөөдрийн сэдв маань бас их чухал байлаа л да. Тэгээд яг энэ чухал сэдвийг бас нийгэмд ингэж ойлгуулах энэ боломжийг бас олохгүйгээр таат хоёрын бас ингэж сууж чадахгүй л дээ. Тэгээд Бадмар гэд үндэсний үйлдвэрлэлийн бас их тийм чамин хөөрхөн компани манай өнөөдрийн нэвтрүүлгийг үзэж төрөх юм боломжийг олгож байгаа. Тэгээд одоо нэг жоохон цензүүртэй гэж хэлэхэд буруудахгүй шонхор хамар шүүбэн гоёлтой орс хүүхнүүдийн гоё ангараа болцсон хил дамнуулаад захиалаад авч байгаа энэ бүтээгдэхүүнийг их орондоо боломжийн үнээр ингээд худалдаад аваад те өмсөө зүүх юм боломжийг олгож байгаа энэ бас хамт олонд хоёлаас талархлаа илэрхийлэх нь зүг бах тийм ээ. Тэгэл үе яах вэ? Ер нь аливаа одоо энэ контентийг үзэгч төмөнд хүргэхэд бидэн хоёрын үснийх нь одоо энэ хичээл зүтгэлээс гадна хамгийн гол нь энийг бас санхүүгийн хувьд те одоо эн чин битээ чин ингээл зүгээр сайхан хоёлоо ингээд энийг сууж байгаа л энэ бүтчихэж байгаа ажил биш. Энэ чинь бас тодорхой цагтаа нартай хүмүүс ажиллана энд чинь тийм техник тоног төхөөрөмж энэ тэгэхээр энэ болгоны энэ санхүүгийнх нь асуудлыг одоо шийдэхэд бас ингэж тусалж дэмжиж байгаа. Энэ бас компаниудын нүүл ажиллагааг бас тодорхой хэмжээгээр бид өөрснөө энийг ингэж хэлж явахгүй болоод болохгүй. Тэгээд тэрнээс гадна бид хоёр бол ерөөсөө өөрсдийнхөө эдэлж хэрэглэж чанарыг мэдэрсэн хүмүүстэйгээ л хамтарч байгаа тий. Та Бадмаргийн нүмергийг өмсөх дуртай шүү дээ тий. Тэр чинь арай гэсэн шүү дээ. Нөгөө 25 дахь суугийн урцгааны гудамж. Тэрний чинь би нэг зуны дугаарт орсон байхгүй юу? Ба 6 сард. Тэгээд тэр чинь гэхдээ нөгөө 6 сарын 22-нд болоогүйсэн учраас нөгөө 100 хизээ болох юм бэ гэдэг байсан үе. Нөгөө бас нэлээд сэрүүн байсан үе яахгүй тэр чинь. Тэгээд чи 25-ын тэр гадаах бичлэг чинь тэр дээр нөгөө 5 давхрын нөгөө веранда дээр ингээд гарчсан. Тэгээд тинчээ хөрх ингээд ил юм чинь салхимэл байгаа шүү. Тэгээд би зориуд нөгөө надад гоё тийм өнгөлөг учраас би тэр нүмергийг ингээд зүгээд очисон баггүй өмсөд очисон баггүй. Тэгээ би бодсон за яг хөө ингээд даарад юу ачих юм бол нь дахиад өөр төрлийн юм байгаа тэр нэг өмсчихвэн. Тэгэд тэр их гоё хөнгөн.
Тэгэд их гой дулаах байсан. Илчтэй байсан. Илчтэй байсан. Гэхдээ би харсан шүү дээ тэр хуцааны годом. Их их нэг бүр баг гадуур хувцтай асууж байсан шүү дээ. Тийм. Юу чинь тэг чи ингээл байгаа юм чи. Тэг чи дулаах юм бил. Тийм. Тэгэд нөгөө аягаа гой хүнхий юм билээ. Тийм. Тэгэхээр нөгөө бидний уугийн чи ер нь нэг бүх юм нь хүнгийн юм дурцолцсон байд шүү. Ер нь готлох хувцас энэ дээр хүн дээр бас жаахан түүртэх маягтай. Тэгэхээр зэр миний уугийн бол ер нь тэр нь бадмаргийн энэ а одоо нөмөргүүдийг ингээ одоо ялангуяа үлдэлийн үжээ ирчлээ шүү дээ жинхэнэ те үүдэн сэрүүний үлдэл ирлээ бадмаргийн нөмөргүүдийг одоо авч хэрэглээрээ нэг өмсөрөө гэж би уриалж байна. Яагаад вэ гэхээр хэрвээ би өөрөө энийг эдэлж хэрэглээгүйсэн бол миний амнаас тийм итгэлтэйгэр гарахгүй байхгүй. Одоо бол би аюу итгэлтэй хэлж байна гэдэг чинь нөгөө надыг даадаг намайг үздэг миний постуудыг уншдаг миний ном бүтээлүүдийг уншдаг энэ олон хүмүүстээ би энийг бол нөгөө ташаагүй үнэн болохыг би батлана гэдэг. Яг тэр стилээр би хэлж байгаа шиг хүлээж аваарай. За багш хоёр бадмаргаар багчлаа. Тэглээ. Яваарай. Баяртай. Яцтай шүү дээ тий. Тий. За тэгээд өнөөдрийн сэдв бол атархал байлаа. Тэгээд нэвтрүүлгийн маань одоо 2 дахь дугаар үзэгчтэй эхөө хурж байна, өндөрч байна тий. Тэгээд багш төгсгөлөө эхөө. Тий. За. За. Өнөөдрийн дугаарыг үзэж та бүхэнд багш гэсэн санаа сэтэл өгсөн бол хин нэгэндээ одоо дуудаж үзүүлмээр санагдсан бол та бүхэн дууд энэ талаар бусдад өргөн үзээ гэж тэрийн зүгээс үсэж байна. За ингээд том утгахгүй олцгаая. Атархлын ерөндөг бол ерөөсөө талархал юм шүү. Yes.